Сайн байцгаана уу? Mitokyo маань шинэ дугаар та бүхэндээ хүргэж байна. За энэ удаагийн дугаар болохоор өнгөрсөн 7 хоногт орсон дугаартай бол холбоотой байгаа. За өнгөрсөн удаад хэдүүлээ ер нь үрийн хоолойн шалтгаанд үргүүдэл гэж юу юм? Тэ ямар эмгэгүүдийн үед энэ тохиолдож болох юм бэ гэдэг талаар ярилцсан бол одоо энэ удаагийн дугаараар хэдүүлээ үрийн хоолойг ер нь яаж шалгах юм бэ? Ямар аргууд байдгийг, хоорондоо юугаараа ялгаатай юм? За хувийн зүгээс юу бэлтэх ёстой юм? За анхаарах зүйлс нь юу байдг юм бэ гэдэг талаар илүү одоо дэлгэрэнгүй тайлбарлаж өгье гэж бодлоо. За үрийн хоолойг шалгадаг бол яг түгээмэл хэрэглэгддэг үндсэн 3 арга байгаа. За хамгийн эхний арга бол хүмүүс нөгөө зураг авах, үрийн хоолойн зураг авахлах гэдгээр илүү сайн мэдээд байдаг хистеросальпингограмм гэдэг шинжилгээ байгаа. За энэ нь болохоор таны умайн хүн дээр үчин рентгенд ингэж тодорч харагддаг тоцсогч бодис гэдэг юм шахаад тэгээд үрийн хоолойгоор яаж дамжиж гэнэ вэ? Одоо хөвлийн хүндийдөө яаж хаягдж байна вэ гэдгийг шалгадаг ийм арга байгаа. За тэгэхээр эхлээд бол умайн хүзүүгээрээ дамжуулаад умайн хүндийдөө гуурс оруулдаг. За тэгээд тоцсогч бодис аажмаар шахаж эхэлнэ. За ингээд тоцсогч бодис одоо умай үрийн хоолойгоор дамжин өнгөрч явах үед хэд удаагийн энэ цуврал зураг авдаг. За шаардлагатай бол байрлалыг өөрчилж агаад бас зургуудыг нэмэлтээр авдаг ийм шинжилгээний арга байгаа. За ер нь энэ арга маань бол ер нь дэлхийн нийт гэлтэхгүй Монголд ч гэсэн нэлээд түгээмэл хэрэглэгдэж байгаа ийм арга байгаа. За өргөдөлтэй холбоотой асуудал үүсэх үед хамгийн түрүүнд бас эмчнэрийн хүмүүсийн маань толгойд орж ирдэг ийм онцлогооны арга байгаа. За онцлогооны ер нь арга болгон ямар нэгэн давуу болон сул талтай байдаг. За энэ аргын маань давуу тал нь нэгдүгээрт юу вэ гэхлээр нэлээд одоо бас зөвхөн үрийн хоолой гэлтэхгүй нэлээд тийм өргөн хүрээний бас үнэлгээ өгөх боломжтой байдгаараа онцлог. Тэгэхээр үрийн хоолойн одоо зөвхөн битүү байна уу, нээлттэй байна уу гэдгийг хэлэхээс гадна умайн байдалд бас үнэлгээ өгдөг. Одоо умайн хэлбэр нь ямар юм ямар нэгэн дасловч энэ төр салаа умаа энэ төр байна уу, эсвэл тэнд наалтцэн үү. За бүр бага хэмжээний одоо зарим ургацаг умай хүндийд савны хананд гэсэн үг шүү. За тэнд үүссэн ургацаг за тэгээд тэрнтэй ойрхон байгаа юм миомууд хүртэл тодорхойлох боломжтой. Хэрвээ одоо үнэхээр сайн ашиглаж чадах юм бол бас нэлийн мэдээлэл өгдөг ийм арга байгаа. За энд хэд хэдэн зураг харуулъя гэж бодсон. За энэ болохоор хоёулаа одоо нээлттэй байгаа үрийн хоолойн зураг байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол тоцсогч бодис умаа хүндийнүүдээр дүүрээд тэг үрийн хоолойгоор дамжаад цаашаа арцгийн хүндийд ингээд сул чөлөөтэй хаягдж байгааг хоёр зураг маань харуулж байна. За сайн харах юм бол умаа нөгөө байрлал хэлбэр хэмжээ чинь бас өөр байгаа таад маань хардаа хоёлаа бол нэг баруун юм уу зүүн тишээгээ жоохон хэлбээсэн. За нэг тийм одоо юу гэдгийг байран дээр юм жоохон эргэсэн байдалтай юм шиг харагдаж байна ихний зураг. Нөгөө зураг бол одоо тэгж харагдахгүй байх жишээ Тэгэхээр энэ маань нөгөө бидний умаа өөр шүү. Ишээ тийшээ хазааж мазааж болно шүү гэдгийг чинь л бас батлаад байгаа хэлбэр байх нь. За эхний зураг нь болохоор одоо бол ямар нэгэн одоо хөвлийн хүн дээр үгээ цацгдсан юм байхгүй тоцсогч бодис маань зөвхөн умайдаа ороод ингээд гацаа зогссон байна. Тэгэхээр энэ бол хоёр үрийн хоолойн хаалттай байна. Цаашаа явах боломжгүй байна гэдгийг илэрхийлж байгаа. За харин энд болохоор дараагийн зураг нь болохоор зөвхөн баруун тал нь бол хаалттай. Умай хөндийгөөсөө гарах хэсэгтээ нарийнхан хэсэгтээс ахуулаад ингээд тоцсогч бодис гүйхгүй харин зүүн тал нь бол нээлттэй байна гэдгийг харуулж байна. За энэ хоёр зураг болохоор умайн хүндийд үүссэн одоо өөрчлөлтийг харуулж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нөгөө салаа умаа, таславчтай умаа гэдгийг чинь илэрхийлдэг байх нь. Тэгэхээр ийм бас онцлогооны ач холбогдолтой ийм шинжилгээ байгаа. За хоёр дахь давуу тал нь юу вэ гэхлээр зураг үлддэг. Өөрөөр хэлэх юм бол ийм цуврал зургнууд танд үлдэнэ. Тэгээд эм чинь бас ийм зургаа үзээд юм дүгэлт бичиж өгнө. За ингээд хоёлаа хэрвээ шаардлагатай гэх юм бол тэрийг аваад ингээд өөр бусад эмчнэр дээр очиод юм уу зөвлөгөө авах энэ боломжтой ийм арга байгаа. За сул тал нь юу юм бэ гэхлээр нэгдүгээр рентген туяаны буюу X-ray-ийн ачаалал
өгдөг. За гэхдээ бол техник технологи харьцангуй бол ерөн сайжирсан учраас нэг удаагийн HSG одоо зураг авалтын үеэр бие махбодод айхтар ноцтой одоо хортой гэмтэл үзүүлэх үз тийм туяаны ачаалал харьцангуй бага байдаг гэж үзээд байгаа. За хоёрдугаарт бол тоцгогч бодисын нөлөө. Өөрөөр хэлэх юм бол нөгөө зураг авахын тулд ашиглаж байгаа, шахаж байгаа бодис маань бас дамжин өнгөрч байгаа эрхтнүүдийнхээ эсийн түвшинд бас гэмтэл үүсгдэг гэж болцсохгүй юм аа гэдэг ийм судалгааны үр дүнгууд бол байдаг. За гэхдээ энийг одоо нөлөөллийг багасгахын тулд бол ер нь тоцгогч бодисоос тодорхой хэмжээгээр нэлээ хөгжиж байгаа. Орчин үеийн тоцгогч бодисууд бол одоо тийм нөлөөлөл нь бас багасгах зорилготой ингэж хийгдэж байгаагаар онцлог байгаа. За хоёр дахь хэрэгэлдэг болсныг арга нь болохоор яг түрүүнийхтэй зарчмын хувьд төстэй гэхдээ рентген одоо туяаны оронд зүгээр энгийн эхо аппаратыг бол ашиглаад хийгддэг ийм ажилбар байгаа. За соно хистеросальфингограмм гэж бас нэрлэж байгаа. За энэ аргын үед бол огт тоцгогч бодис бол ашиглахгүй. За харин оронд нь одоо тусгай одоо физиологийн шингэн гэж нэрлэдэг хүмүүс 0x гэж нэрлэдэг байдаг шүү дээ. Тэр тийм уусамлыг одоо тодорхой аппаратын тусламжтайгаар хийм бөмбөлөгтэй ингээд холиод за тэгээд умайн хүндэд байрлуулсан гуурсаар ингээд шахдаг. Тэгээд үнэлгээ өгдөг ийм арга байгаа. За энэ болохоор одоо яаж шалгаж байгаа тухай видео байна. За ингээд шахаж байгаа шингэн маань умайн хүндийг дүүргээд цаашаага баруун талын үрийн хоолоогоор ингээд дамжиж өнгөрөөд тэгээд өндгөвчний хажууд бол энд цацагдж байна гэдг нь бол харагдаж байна. За тэгэхээр яг ийм бодит байдал дээр нүдээр үнэлгээ өгдөг. Тэгээ эмчнэр өөрсдөө үнэлгээ өгдөг ийм арга байгаа. За энэ болохоор зүүн талын өндгөвчний үрийн хоолоогоор дамжиж урсаар бас өндгөвчний хажууд ингээд бүрэн цацагдж байна. Мэдээж энэ аргад бас давуу болон сул тал байгаа. За давуу тал нь юу гэхээр мэдээж рентген туяа бол ашиглахгүй. Тэгэхээр ямар нэгэн туяаны ачаалал бол байхгүй. За тоцгогч бодис ашиглахгүй. Зүгээр энгийн одоо физиологийн уусмал энэ төр ашиглаад явчихна. За хоёрдугаар болохоор ямар нэгэн одоо рентген туяаны одоо хамгаалалт энэ төр өмсөөл одоо тусгай мэрэгчлэлтэн тэнд ажиллах ёстой шүү дээ. Тэгэхээр тийм рентген туяаны аппарат юм уу тусгай мэрэгчлэлтэн бол заавал шаардлага байхгүй. Зүгээр энгийн эмэгтэйчүүдийн ажилбарын өрөөнд юм хийх боломжтой онцлогооны арга байгаа. За тэгээд яг хэрэгэлдэг нөгөө умайн хүзүүгээр дамжуулаад умайд оруулдаг гуурс нь бол маш уян хатан, маш нарийнхан учраас тэрнтэй холбоотойгоор үйлчлүүлэгчид бол өвдөлт энэ төр үүсгэх нь бага. За дээрэс нь умайн хүзүү болон умайг гэмтэх магадлал бол маш бага ийм давуу талтай. За харин сул тал нь юу вэ гэхлээр зураг үлдэхгүй. Өөрөөр хэлэх юм бол яг тухайн моментод одоо яаж өнгөрч байна вэ гэдгийг эмчин ингээд бичээд тэмдэглээд өгнө. Тэрнээс ч танд өөр эмчнэр ч юм уу эмнэлэгт ингээд үзүүлээд явах зураг бол үлдэхгүйгээрээ сул талтай байж магадгүй. За хоёрдугаарт яг өмнөх тэр рентген зураг авахаас бол арай одоо баг мэдээлэл өгнө. Өөрөөр хэлэх юм бол үрийн хоолой ерөнхийдөө нээлттэй эсхийг бол маш сайн тодорхойлж өгнө. За гэхдээ тэнд ямар нэгэн бүтцийн эмгээгүүд байна уу? Тэ нөгөө үрийн хоолой усчлалтаас болоод өргөссөн бас энтер хэсэг байна уу гэдгийг тодорхойлоход бол жоохон төвөгтэй. За дээрэс нь умайн хүндий байдалд бол заримдаа үнэлгээ өгч болдог, заримдаа бол үнэлгээ өгөх юм төвөгтэй байдаг ийм онцлогтой. За ямар үед үрийн хоолойг одоо дээрх хоёр харгауудын тусламжтайгаар шалгаж болдоггүй вэ гэхээр нэгдүгээр бүтрэнээс одоо идэвхтэй цус алдж байгаа. Өөрөөр хэлбэл биений юм бүрэн дуусаагүй байгаа. Эсвэл ямар нэгэн эмгэгийн улмаас цус алдж байгаа нөхцөлд бол үрийн хоолойг шалгаж болохгүй. За тийм ч учраас биений юм бүрэн дуусны дараа за гэхдээ яг фолликул хөгжиж арай эхлээгүй байх үед буюу одоо биений эмний мөчлөгийн 7-оос 10 дахь хоногт хөвчлэн бол шалгадаг. За яг аль өдөр шалгах уу гэдэг нь бол хүн болгоно бас онцлог байж болно. Яагаад гэвэл нөгөө мөчлөгийн урттай холбоотой. Өөрөөр хэлэх юм бол мөчлөг нь богинохон байдаг. Фолликул хурдан хөгжөөд хагардаг бол аль болохоор биений эм дуусангууд хурдхан хийх хэрэгтэй. 10 дахь өндөр хоногийг хүлээж болох гэсэн. Харин одоо хойшлдог тийм биений эмний мөчлөг хойшлдог фолликул удаан хөгждөг хүмүүст бол хэтэрхий эрт хийчих юм бол нөгөө биений эм бүрэн дуусаагүй байх магадaltaй. Тийм учраас нэг 10 дахь өдөр хүртэл хойшлуулахад ямар ч асуудалгүй байдаг жишээтэй.
Тэгэхээр яг хизээ их үү гэдгийг эмчтэйгээ сайн зөвлөж агаад одоо шийднэ гэсэн үг. За хоёр дахь нэг хориглох заалт нь бол яг идэвхтэй үрвсэл байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо эмэгтэйчүүдийн үрвсэлтэй тэр нь бол мэдгэцгүүр шинж тэмдэгтэй байгаа нөхцөлд бол хийхийг хориглоно. Яагаад гэвэл тэр халдварыг хоёлаа нөгөө умаа хүндэр үгээ энэ төр одоо халдварыг дамжуулаад тэгээд маш том хүндрэлүүд үүсэх эрсдэлтэй очих учраас энийг анхаарна. Тийм учраас хэрвээ ямар нэгэн энэ төр зовир байгаа бол заавал эмчтэй өмнө нь бас хэлээрэй гэж зөвлөмөр байна. За ер нь бол ажилбарал эмч нь бас хүндрэлийн эрсдлүүд бол байдаг. Ер нь бүх анагаахын ажилбарт хүндрэл байгаа. Зүгээр ингээд энгийн одоо тариа тарихад хүртэл хүндрэл үүсэх магадлалтай гэж үздэг байна. Тийм ч учраас ингээд хүндрэлүүдийг таниулсан ажилбарын талаар юм таниулсан зөвшөөрлийн утсыг бол заавал танаар бол бөглүүлдэг. За энэ дээр бол ямар хүндрэл гарч болох уу одоо гэдгийг бол маш сайн тодорхой тайлбарлсан байх ёстой. За үрийн хоолой шалгах үед бол ноцтой тийм айхтар том хүндрэлүүд гарах магадлал бол маш бага. За ажилбарын дараа халдварын хүндрэл үүсч болно. За мэдээж одоо таныг халдвараас сэргийлэхийн тулд хөтрээ энтрийг одоо цэвэрлж угааж байгаа. За дээрэс нэг удаагийн ариун одоо гуурс энтер оруулж хэрглэж байгаа боловч за халдварын үүсэх эрсдэл бол байсаар байдаг. Яа гэвэл хөтрээ маань өөрөө маш олон тооны бактериудтай ийм орчин. Тэгэхээр тэр бактери болгоныг бүгдийг устгаж байгаа цэвэр одоо ажилбарыг хийн гэсэн ойлголт байхгүй учраас өөрөөсөө өсөх замаар халдвар авах эрсдэл бол байдаг байхын. За тэр эрсдэл бол 1-3% тавтай байдгаа гэж үздэг. Тэгэхээр 100 эмэгтэй үрийн хоолойгоор шалгуулахад 1-3-т нь одоо ажилбарын дараа халдварын эрсдэл бол гарч болно гэсэн үг байна. За дараагийн нэг эрсдэл нь болохоор умай хүзүү тэгээд умай үрийн хоолой гэмтэх магадлалтай байдаг гэж үздэг. Гэхдээ энэ бол маш ховор. За яадгүй гэхээр хөвчлөө одоо жишээлбэл одоо ямар нэгэн өмнөхтэй өрөвслийн улмаас энэ төр үрийн хоолой энэ төр одоо хэвэрхшсэн гэх юм уу? За тэгж хэлээ илүү ойлгохын тулд тиймэрхүү байдалтай байх үед одоо гинтийн хүчтэй энэ төр даралт хийсний улмаас одоо задрах, гэмтэх тохиолдол байж болно. Эсвэл гуурс энэ төр хит бас гүн энэ төр оруулснаас болоод гэмтэх тохиолдлууд бол бас байж болно. Гэхдээ энэ бол маш ховор байгаа. За дараагийн нэг одоо юу гэдэг хүндрэл гэхүү зүгээр үүсч болох зүйл нь болохоор өтрийгээс цус гарах. Өөрөөр хэлэх юм бол ажилбарын дараа юм уу ажилбарын одоо нэг хэд хоногтой цус бор юм гарах ийм өвдөх тохиолдол байж болно. За дараагийн удаад хэрвээ рентгенээр шалгах гэж байгаа бол рентгенд одоо тоцгогч байцаасаа бас харшил үүсгэж болдог. За бас нэг одоо юу гэдэг нэг томоохон хүндрэл нь болохоор рентген байцсаар одоо шалгаж явах үеэр нөгөө бодис маань уул нь бол умаа хүндий тэгэл үрийн хоолой гэл явах хэрэгтэй байтал бусад тэр ойролцоох судсуудад бас нэвтэрч болдог. Хэрвээ гэх юм бол ажилбарыг яралтай зогсоодог. Тэгээд бас жоохон бага хэмжээний хүндрэл үүсч магадгүй учраас хүний сэргийлэх шаардлагатай болдгоор ийм онцлог байна. За тэрнээс биш амар тийм том ноцтой бол хүндрэл үүсэх магадлал бол харьцангуй бага байдаг. За манай охтуудын хамгийн их асуудаг асуулт болохоор өвдөх үү, хэрэг өвдөх вэ гэж асуудаг. Юм шиг нь болохоор ер нь бол юм мэдрэн ажилбар хийж байгаа юм ч огт юм мэдрэхгүй байна гэж бол байхгүй. Гэхдээ нэг амар өвдөхгүй гэж хэлдэг байна. Тэгэхээр яг уу хэдүүлээ мэдэн шүү дээ. Угаасаа ингээл эмэгтэйчүүдийн тойл тавихад ямар эвгүй байдаг вэ лээ дээ. Тойл тавиал тэгэл тэр чинь харчид цэвэрлэхэд хүртэл юм таагүй мэдрэмжүүд бол төрнө. Тэгэхээр огт одоо юу ч мэдрэхгүйгээр энэ ажилбаруудыг бол дуусгах боломжгүй. Тэгэхээр ер нь бол бас сэтгэл санааны хувьд бэлтгэлтэй, жоох эвгүй оргин шүү гэдгээ ингээд бодоод ирэх хэрэгтэй байх нь. За ямар үед илүү их өвддөг вэ гэхээр нэгдүгээр тухайн хүн маань маш их нөгөө өвдөлтийн босгонд бага буюу маш жижиг юмд маш хүчтэй юм шиг мэдрэгдэж өвддөг юм хүмүүс байдаг. Эсвэл одоо үрийн хоолойнууд битүү үед даралт ингээд үүсээд тэг маш хүчтэй энэ төр хашаад тэг өвдөлт бол мэдэрдэг байх. Тэгэхээр үндсэн яг өвдөлт үүсгэж байгаа шалтгаан бол умаа агшилт гэдэг байхгүй. Тэгэхээр умаа хүндэд бид нар юм оруулаад ингээд шахаад ахарч умаа ч өөрийгөө маш хамгаалдаг юм эрхтэг. Тэг гадны биетүүдийг гаргахын тулд ингээд агшаад эхэлдэг байх. За хамгийн одоо хүчтэй одоо хамгийн дээд өвдөлт нь гэх юм уу тэр нь болохоор яг ингээд нэлээд шахаж эхлэх үед үсээд ажилбарын дараа нэг 5 орчим минут үргэлжилдэг гэж үздэг. За тэгээ аяндаа нэг ихэнх хүмүүстээр 30 минутын дараа бол ер нь юу ч мэдрэхээ болчдгоо гэж үздэг. Тэгэхээр ер нь бол яг жоох өвдөж магадгүй гэдэг бэлтгэлтэй байх хэрэгтэй. За тэглээгээд
өвтлөө гэд бас энэ ажиллабараас хамаагүй цугтаагаад иж болохгүй шүү дээ тий. Хэдүүлээ одоо яагаад болохгүй байгаа шалтгааны олоод хурдан дараагийн арга хэмжээг авахын тулд яах аргагүй энэ бас одоо зүйлийг дамжиж өнгөрөхөөс өөр аргагүй байдаг гэсэн үг. За маш их юм өвдөлтөнд мэдрэг ерөөсөө жоохон юмнаас л ингээл их өвдөлт мэдэрдэг юм айцтай байдаг бол эмчтэйгээ ярилцаад яг ажиллабарын өмнө бол өвчин андах юмнууд бол ууж болохыг зөвлөдөг. За бас зарим тохиолдолд гадныханд бол нөгөө маа хүзүү энэ төр нь бас юм өвчин андах тос энэ төр төрх гэсэн юм тохиолдлууд бол байдаг. Судалгаануудаар тэгтээ тэр бол нэг их айхтар одоо юу гэдгийг үр дүнтэй болох нь бол төдийлөн яг батлагдаад хүн болгонд хийгээд ингээд удирдамжинд орсон юм бол байхгүй. Тэгэхээр сайн эмчтэйгээ ярилцаарай. Би ингэж өвддөг шүү гэдгээ хэлээрээ. За тэгээд нэг айхтар тийм бэлтгэл бол байхгүй. Ер нь бол янз бүрийн бэлтгэл байхгүй. Зүгээр нөгөө ажиллабарын дараа бас юм гарч магадгүй учраас ариун цэврийн хэрэгсэл бэлдэж болно. За манай эмнэлгийн хувьд бол жишээ нь тэрийг бэлдээд өгсөн байдаг учраас бол яг манай шалгуулах гэж байгаа хүмүүс бол тиймэрхүү юм бэлдэх шаардлагагүй. За өлөн хоосон битгий ирээрэй гэж зөвлөнө. Ядаж ажиллабар эхлэхээс 1-2 цагийн өмнө бас юм хөнгөн хоололцсон байгаарай гэж зөвлөнө. Тэгэхгүй бол охтууд маань өглөө нөгөө цай авахгүй орж ирээд тэгээ жоохон ингээ өвдөлтөндөө олоод ингээд одоо юу гэдгийг толгоон болгоо нэргээд идэх тохиолдол байдаг байна. Тэгэхээр тийм учраас заавал юм жоохон бага хэмжээний юм идсэн байгаарай гэж зөвлөнө. За 3 дахь арга болохоор дурангийн мэсцэл байгаа. За өөрөөр хэлэх юм бол одоо хэвлийн урд ханандын одоо нүхнүүд үүсгээд тэрүүгээр ингээд дуран багаж оруулаад үрийн хоолой байдалд үнэлгээ өгдөг юм зүйл байгаа. За энэ өөрөө бол ер нь бол алтан стандарт буюу яг хамгийн одоо найдвартай арга гэж бол үздэг. За ер нь юугаараа даваа талтай юм гэхэлэр зөвхөн одоо үрийн хоолойн туулгац нээлттэй эсхийг шалгаад зогсохгүй нөгөө үрийн хоолой чинь одоо бусад хажуугийн эрхтнүүдтэй янз бүрийн наалт зүүсгсэн байна уу гэдгийг онцлоод шаардлагатай бол тэр наалтцыг салгаад битүүрэл байх юм бол тэр битүүрлийг чөлөөлөөд ингээд онцлогооны журмаас гадна давхар эмчилгээ хийгдчих болдгоороо маш давуу талтай. За шаардлагатай бол нөгөө үрийн хоолойн өсчлөлтийн улмаас хэд томорцсон одоо шаардлагагүй одоо ажиллагаагүй болсон үрийн хоолойг тайрдаг ч юм уу те гих мэтчлэнгээр яг бас ийм эмчилгээний ач холбогдолтой байдаг учраас бас нэлээд давуу талтай зүйл байгаа. За мэдээж сул тал бол байгаа. Тэр нь эмнэлэг твтэн, хэд хонон, за тэгээ бүтэн унтуулахтай орно. За тэгээ мэслийн үеийн бас хүндрэлүүд үүсэх бол эрсдэл байгаа. За гэхдээ хэдийгээр ийм давуу талтай, сайн талтай боловч хүн болгоныг дурангийн мэсэлд ороо гэсэн зөвлөмж бол ерөөсөө өгдөхгүй. Өөрөөр хэлэх юм бол рутинли буюу одоо хүн болгонд өгөх ёстой юм одоо өргөдөлтэй хүн болгонд дурангийн хаалганд орох ёстой гэсэн үг бол биш юм гэдгийг бол Америкийн хөгжлийн холбоо, Европын хөгжлийн холбоо ер нь бол зөвлөж байгаа. Тэгэхээр шаардлагатай тохиолдолд бол орох хэрэгтэй. За тэгээд хэрэгтэй хүмүүстэй бол мэдээж маш үр дүнтэй ийм арга байгаа. За анхаарах юм нь болохоор одоо мэслийн дараах тэр бичвэрүүдийг маш сайн бичүүлээд дэмжээрэй аваарай гэж хэлнэ. Өөрөөр хэлбэл одоо ямар өөрчлөлтүүд илэрсэн, түүнийг яарч зассан, арга хэмжээ авсан гэдэг талаар дэлгэрэнгүй бичүүлээд авчих юм бол нөгөө дараагийн эмч нартаа үзүүлээд хамтран ярилцаж байгаа дэмжлэгийн төлөвлөгөө энэ төрийг зохиоход бол маш юм хэрэгтэй зүйл байдаг. За одоо тэгвэл хэдүүлээ эдгээр онцлогооны аргууд ихэр найдвартай юм бэ гэдэг талаар ярилцъя. За ер нь бол яг уу нээлттэй бол одоо гэдэг хаалттай хэрэв өрийн хоолойнууд хаалттай бол хаалттай л гэсэн үг шүү дээ. Ер нь бол тий. Нээлттэй юмыг хаалттай байна гэж гаргах тохиолдол бол маш багатай. За харин нээлттэй байгаа тохиолдолд хаалттай байна, битүү байна гэд одоо хариу гарах тохиолдлууд бас байдаг гэж үздэг байна. За нөгөө бидний хэлээд байгаа алтан стандарт болох яг нөгөө өрийн хоолойг нүдэрээ хараад те тэнд туулгац явж гинүү гэдгийг нүдэрээ хардаг нөгөө дурангийн хаалгааны үед ч гэсэндээ бас алдаа гарах тохиолдол байдаг гэж үздэг. За нэг судалгаагаар болохоор лапароскопи буюу одоо тэр дурангийн хаалгаагаар хоёр тал нь битүү байна гэд гарсан хүмүүсийн 3% нь дараа нь өөрөөрөө бас жирэмсэн болсон тохиолдол байна гэдэг юм бол гарсан. За манай дээр бол бас нэг тохиолдол бас ирж исэн. Дурангийн хаалгаагаар хоёр тал нь битүү байна. IVF-т орохоос шаардлагагүй байна гэж ирээд
ингээ хянуулаа явж явах үедээ жирэмсэн болсон тохиолдол бол байгаа ахын. Тэгэхээр хэдийгээр энэ бол маш алтын стандарт боловч бас ийм алдаа гарах тохиолдол байдаг. За гэхдээ эсрэгээр нь бодоод үзэх юм бол 100 одоо тохиолдол 97-нд нь бол зөв хариутай байна гэдэг бол онцлогооны бол хувьд бол одоо өндөр ийм үзүүлэлт байгаа. Тэгэхээр яг одоо юу гэдгийг энэ тоонуудыг хэлэхдээ би нэг юм санаа зовоод байгаа юм нь юу вэ гэхээр одоо жишээлбэл дурангийн хаалганд орсон нэг хүн одоо миний ярьж байгаа энэ юмыг сонсчоод миний хоёр тал битүү гэсэн нээлттэй ч явж болох юм бэ штэ гэж бодоод ингээд яваад цаг хугацаа алдахгүй одоо нөгөө хаалганыхаа үр дүнд итгэхгүйгээр ингээд яваад цаг хугацаа алдахгүй энэ төр гэдгээс бол би жоохон санаа зовоод байгаа. Гэхдээ яг үнэн бодит байдал нь бол ийм тохиолдол байж болдог. Гэхдээ энэ нь одоо та гэсэн утгатай бол биш ахын. Тэгэхээр маш ховор ахын нь шүү дээ. Тэгэхээр бол ер нь бол хаалганыхаа үр дүнд бол илүү ихтэй байх шаардлагатай. Тэгээд мэрэгжлийн эмчнэрт хандаарай гэж зөвлөе шүү. За нөгөө хоёр аргын хувьд гэх юм болохоор тухайн онцлогооны одоо мэдрэг чанар нь бол 70-аас 90% байдаг гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол одоо үрийн хоолой битүү гэж оншилсан угаасаа битүү хүмүүсийн 70-90%-ийг нь бол найдвартай одоо оншилж чаддаг гэсэн үг байна. Тэгэхээр бол бас тиймч одоо баг үзүүлэлт бол биш. Гэхдээ алдаа гарах магадлал байдаг. Өөрөөр хэлэх юм бол нээлттэй байхад битүү байна гэж харагдах магадлал байдаг гэсэн үг. За энэ юутай холбоотой вэ гэхээр ямар тохиолдлуудад тэгж үүсч болдог вэ гэхээр жишээлх юм бол нөгөө үрийн хоолойчийн булчинлаг хэрэгтэй ингээд өмнө нь хэлжсэн те тэр маань агшиж болно спазм буюу агшилт явагдаж болно. Тэгэхээр яг нөгөө маш хаад ингээд шалгах үеэр агшсан байх юм бол тийшээгээ шингэн нэвтрэх боломжгүй болчихно гэсэн үг байна. За эсвэл яг тэр одоо нүрийн хоолойч ингээл шингэн мингийн ялгаруулдаг гэл хуваараа орчин биш ингээл татвар нь ингээл байнгын шүүрлийн тэр ялгарч яадаг юм орчин шүү дээ. Тэгэхээр тэнд ямар нэгэн байдлаар ингээл салст маст шүүрлүүд ингээ холилдоод ийм салст энэ төр үүсгээд тэр нь ингээд битүүрэлтэй юм шиг төр зүрийн битүүрэлтэй юм шиг юм мэдрэмж одоо хариу гаргаж болно гэсэн үг. За тэгээд одоо өөр бусад нь болохоор үрийн хоолой маань гаднаасаа ингээд одоо юу гэдэг судас юм уу гидс ямар нэгэн байдлаар ингээд яг ингээд дарагдаж таарад тухайн яг моментод тэгээд бас үрийн хоолой битүү юм шиг юм зураглал гарч болно гэсэн үг. Тэгэхээр иймэрхүү юмнуудын улмаас бас алдаа гарах магадлал бол байдаг юм аа. За нэг юм сонирхолтой үзүүлэлт бас байдаг. За гадны орнуудад судалгаагаар ч гэсэн нэлээд батлагдсан зүйл үрийн хоолойр шалгасны дараах хэдэн саруудад жирэмсэн боломх магадлал бол нэмэгддэг гэсэн юм байдаг. За бидний туршлагаар ч гэсэн байдаг. Нэлээд одоо 2-3 жил жирэмсэн болохгүй байжгаад үрийн хоолойр шалгаад нээлттэй байна гэсний дараа одоо тухайн сартаа юм уу эсвэл сарын дараа жирэмсэн болчих тохиолдол байдаг байна. За тэгэхээр яг энэний учрыг бол нарийн бид нэр бол одоохондоо тайлбарлаж чадахгүй. За гэхдээ бас одоо юу гэдэг баг хэмжээний одоо түрүүний хэлсэн нөгөө мукус энтер те одоо салс энтерээр бүглэрсэн юм байвал тэрийг магадгүй бид нэр эмчилгээний онцлогооны явцдаа бүглэрлийн тэр бүглэрлийг гаргацсан байдаг гэж магадгүй. Эсвэл бидний хийгдэж байгаа хэлбэр тухайн үрийн хоолойн эсүүдийн үйл ажиллагааг сэргээсэн ч одоо байхыг бид үүсэхгүй. Гэхдээ ийм юм бол үнэхээр бол бодит амьдрал дээр байдаг. За судалгаагаар ч гэсэн бас харагддаг ийм зүйл байгаа. За ингээд үрийн хоолойгоо хэдүүлээ шалгуулчлаа. Одоо яах вэ гэдэг асуудал яригдана. За ер нь бол яг мэрэгжлийн эмчэд хэдүүлээ хандах шаардлагатай. За тэгээд ганц үрийн хоолойч одоо өргөдлийн шалтгаан биш шүү дээ тий. Хажуугаар нь зөндөө олон шалтгаанууд байдаг. Тэгэхээр тэр шалтгаан юу юм нөгөө нас чинь юу болоод байгаа, нөөц нь юу болоод байгаа гэдгээсээ хамаарат яг амар аргаар цаашаага эмчилгээний төлөвлөгөө яригдах вэ гэдэг юм яригдана. За битүү үрийн хоолойг нэг тухайн асуудал бол ер нь бол яригддаг. За гэхдээ тэр бол эмчилгээний арга нь бол тусдаа яригдана. Үр дүнгийн хувьд ч гэсэндээ бас ийм одоо ямар төрлийн битүүрлүү хаана битүүрсөө хэдэн настай вэ гэдгээс хамаарат бас ийм ялгаатай гардаг ийм үзүүлэлт бол байгаа. За тэгэхээр заавал ер нь бол мэрэгжлийн ямар нэг эмчит хандж шалхам хийгээрэй гэж зөвлөнө. Магадгүй та үрийн хоолой шалгуулах шаардлагагүй хүн байж бас болно шүү дээ. Тийм тохиолдлууд бас байж болох байхгүй. Өөрөөр хэлбэл хүн болгоныг бид нар толгой дараалан шалгах шаардлагагүйгээр дараагийн алхмаа бас эхлэх
тийм хэрэгтэй хүмүүсээс байж болно гэсэн. Тэгэхээр үнэхээр хэрэгтэй юу, үгүй юу, шалгуулаа гэхэд ямар аргаар шалгуулах уу гэдгээ дандаа эмчтэйгээ зөвлөж одоо шийдвэрээ гаргаж авах шаардлагатай гэсэн үг. За нэг ийм юм байгаа. Эмчилгээн дээр гэх юм уу? Одоо йог хийгээд үрийн хоолойг нийтнэ. Тэ битүүрлийг гаргана гэдэг асуудал байгаа. За хэрвээ өмнө нь бид нэр ярьжсэнчлэн тэр үрийн хоолой маань бүр ингээд сорвжоод холбогчид үүсээд ингээд битүүрсэн бол ямар ч дасгал хөдөлгөөн эсвэл доороос нь юу ч шахсан гэсэн тэрийг одоо нээх бол боломжгүй. Тэгээ тэрийг заавал одоо юу гэдэг одоо мессийн аргаар тэрийг зүсчээж гэх юм уу тэгжээж юм зай хүндий үүсэх боломжтой байхгүй. Тэгэхээр хэдүүлээ гаран дээр байдаг сорвиж гэсэн бодоод үзэлтэй тий. Тэгэхээр тийм хатуурсан одоо тийм холбогч идийг бол тэгээл одоо юу гэдгийг одоо дасгал хөдөлгөөн хийгээд нийчнэ гэдэг ойлголт бол байхгүй. Харин эсэргээрээ түрүүний дурдсан одоо жишээлбэл үрийн хоолой агшилтын улмаас эсвэл дотор нь салиа энэ төр хуримтлагдсны улмаас битүү гэд онцлогдсон тохиолдол шүү дээ. Тэгэхээр тэр чинь бол төр зүрийн үйл явдал ахна шүү дээ. Магадгүй тэрний дараа тий яг одоо йог хийж таарад тэгээд одоо тэр төр зүрийн битүүрл нугасаа ингээд арилаад тэгээд жирэмсэн болцсон байхыг бол бид нар үүсэхгүй юм аа. Тэгэхээр йог бол өөрөө бол маш гоё том шинжлэх ухаан. Йогыг бол ерөөсөө үүсэхгүй. Бид нэр өргөдөлтэй одоо эмчилгээнд орж байгаа хүмүүстэй бол зөвлөдөг. За энэ бол зөвхөн бие махбодын ач холбогдлоос гадна сэтгэл санааны ач холбогдол амьсгалаа зохицуулахаас ахуулаад энэ бол маш гоё үр дүнг өгдөг гэдгийг бол бид нэр хүлийн зөвшөөрдөг, мэддэг, зөвлөдөг. Гэхдээ зөвхөн тэрийг хийгээд одоо үрийн хоолой нэгтчих байхаа гэсэн найдвартайгаар 1 жил 2 жилийг бол үрж болохгүй шүү гэдгийг хэлээд байгаа юм. Өөрөөр хэлбэл хэрвээ үнэхээр одоо тэгэл нэгтчихдэг байсан бол бид нарт ч гэсэн үнэхээр амар байна те. Одоо зөвлөн шүү дээ угаасаа. Йог хийгээ сайхан нийчээд ирээ гэж. Тэгэхээр үнэхээр яг тийм сорвжилт өөрчлөлтөн дээр бол ямар ч тийм дасгал хөдөлгөөн бол огт нөлөө үзүүлэхгүй. Харин түрүүний дурдсан тийм төр зүрийн битүүрэлт зүгээр йогийн үеэр арилаад гэх юм уу одоо арилж таарад цаг хугацааны хувьд тэгж таарад жирэмсэн болцсон болохыг бол бид нар үүсэхгүй юм аа. За тэгэхээр ер нь одоо ямарваа нэг эмчилгээнд яг батлагдаагүй байгаа тий нотлохын суурлаагүй тэр эмчилгээнд орохдоо заавал маш сайн хариуцлагатайгаар бодож үзэж байгаарай гэж хэлмээр байна. Хідэн одоо хүн тэр үнэхээр эмчилгээнд ороод хідэн хувь нь тий одоо эдгэрвээ хэдэн хувьд нүр нөлөөтэй байваа гэдэг тийм судалгаа нотлохоо огт байхгүйгээр ганц 2хан тохиолдол дээр итгээд бас ингээд цаг хугацаагаа тийм мөнгө төгрөгөө битгий алдаасаа гэж бас зөвлөмөр байна. Тэгээ ер нь бол яг бид нар чинь эмчнэр судалгаанд суурилсан нотлохоонд суурилсан юм мэдээлэлд бол итгэдэг. Тэгэхээр бол батлагдаагүй байгаа юмнуудыг бол эмчнэр нь ер нь зөвлөдөггүй. Гэхдээ хор нөлөөгүй байх магадaltaй юмнуудыг бол бид нар хоригддаггүй байгаа. Жишээлх юм бол одоо йог эмчилгээ гэдэг юм уу, дасгал хөдөлгөөн эмчилгээ, зүү, төнүүр, барайцлыг бол бид нар хоригддаггүй. Яагаад гэвэл тэр бол нэг хайхтар ноцтой хортой юм бол байхгүй. Гэхдээ үр дүнг нь бол бид нар мэддэггүй гэсэн үг. За тэгэхээр ер нь бол өнөөдрийн сэдвээр үрийн хоолой яаж шалах вэ гэдгээ хэдүүлээ мэдэж авлаа. Тэгээд өмнөх дугаар дээр маань нэг хүн гээд айгаад яваад байна гэд хэлсэн байсан. Тэгээд битгий айгаарэ. Та бол ганцаараа биш ээ. Угаасаа гадны судалгаанууд бас байдаг байхгүй юу? Үрийн хоолой одоо шалгуулах ажлын үед хүмүүс аягүй их сэтгэл түгшиж айдаг гэсэн угаасаа судалгаа байдаг юм аа. Тэр та ганцаараа айж байгаа юм биш ээ. Тэгэхээр эмчтэйгээ сайн ярилцаад ажлын талаар сайн илүү мэдээлэл аваад ингээд орох юм бол гайгүй шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээ яг зарим эмэгтэйчүүд бол үнэхээр мэдэрдэг. Зарим хүмүүс бол баг юу ч мэдэрхгүй. Жохон миний мэрж байгаа юм шиг агшиж гэн гээл тэгэл ингээл өнгөрчдөг баг. Тэгэхээр хүмүүнээсээ нөхцөл байдлаасаа хамаардаг учраас цаг битгий алдаарай гэж зөвлөмөр байна. За тэгээд дараагийн дугаараар эргээд уулзлаа. Баяр таа.